Сайн байцгаана үзэгчдээ Тэнгэрийн цэг мэдээлэл хөтөлбөрийн ээлж дугаарыг та бүхэндээ танилцуулъя. Мэдээ хэлж байна. Дархан хотын дулааны хангамжийн систем өнөөдрөөс зогсож байна. Тодорхойлбол айл өрхөдийн халаалт өнөөдрөөс зогсож байгаа юм. Аж ахуйн нэгж байгууллагууд 5 дугаар сарын 1-ээс айл өрхөд 15-ны өдрөөс эхлэн дулаанаар хангагдах байлт юм а. Дулааны өдрөөр ирсэнтэй холбогдуулан аж ахуйн нэгж байгууллага айл өрхийн халаалтыг хуваарийн дагуу 5 дугаар сарын 1 болон 15-ны өдрөөс буюу өнөөдрөөс зогсоож эхэлдэг. Орон сууцны айл өрхүүдэд дулааны асуудал өвлөн өдрөл маш чухал байдаг зүйл. Харин уран дулаан ирж байгаатай холбогдуулан жил бүрийн 5 дугаар сарын 15-ны өдрөөс айл өрхийг хангаж байгаа дулааныг зогсоож тухайн жилийн засвар үйлчлэгийг хийж өвлжилтэнд энэ өдрөөс эхлэн бэлтгэдэг байна. За өнөөдөр Тархан хотын дулаан хангамжийн систем бол өнөөдрөөр эхэлж бол халаалт зогсож байна. За өнөөдрөөс эхэлж бол зуны их засварын ажилдаа анцуу шаналл орно. За өнөөдрийн 8 цагаас оройн 20 цаг хүртэл бол Дархан дулааны сүлжээ төрөмжт компани маань Тархан хотын дулаан хангамжийн системийн төв шугам дээр бол нэгтийн шахалт гэж туршилтаа хийдэг. За энэ нэгтийн шахалт маань бол өнөөдөр өглөөний 8 цагаас оройн 8 цаг хүртэл 20 цаг хүртэл үргэлжилнэ. За өнөөдрийн нэгтийн шахалтын дараа айл хэсгүүдэд засвар үйлчилгээ хийх шаардлагатай гэсэн товоо гаргадаг учраас өнөөдрийн арга хэмжээ бэлдээ 1 удаа хийдэг, 2 удаа хийдэг их чухал арга хэмжээ. Тийм учраас иргэд маань бол өнөөдрийн өглөөний 8 цагаас оройн 20 цаг хүртэл хэрэгцээний хал уусгүй байна. Оройн 20 цагаас хойш хэрэгцээний хал уусыг өгж цаашдаа бол хэвийн системээр явна. За ялцаа халагчид ажиллаж байгаа шин дархан, хуучин дархны микро төмөр зам зэрэг микро хүртэлх газрууд бол бид нар төв шугам дээр бол К27 гэж ярьдаг. За К27 хүртэл шугамын хэрэглэгчд бол хаалтаа системээр энэ 100 хэрэгцээний хал уусаа авна. За К27-оос цааш хэрэглэгчд бол өнгө төрөө бол төмөр зам гэх мэтийн байрууд бол хэрэгцээний хал уусаа нийслэл системээр авна. За иргэдэнүүд халаалт зогссоноор халуун ус тасархна гэсэн мэдээлэл тархсан байсан. Харин энэхүү мэдээлэл бодит бус бөгөөд энэ өдрийн 20 цаг хүртэл түр хязгаарлахыг албаны хүн мэдэгдсэн. Тэнгэрийн цэг мэдээлэл хөтөлбөрийг сонгуулж байгаад баярлалаа. Дараагийн мэдээлэл хүргэе. Хоггүй цэвэр хотыг бий болгохын төлөө шат дараатаар ажлуудыг хийж байгаа. Хамгийн түрүүнд иргэдэд хогийн савнд хийж хэвшүүлэх хэрэгтэй. Тэр ч утгаараа тодорхой заагдсан цэгүүдэд эхний ээлжинд шинэ хогийн савыг байрлуулж эхэллээ. 17 цагт байрлуулах хогийн савуудыг өргөө болон 4-өөс эхлүүллээ. За Медеeгээр манай барь хөтөлбөрийн хүрээнд Дархан сумын хэмжээнд хоггүй цэвэр цэмцгэр байдлыг илэрхийлсэн ажлын эхлэл тавигдсан. Олон жил яригдж байгаа хогны асуудлыг нэг мөр шийдэх боломж байхгүйг хаана харж байгаа ч жижиг савнд багтахгүй ил задгаа асгарч байгаа хогийг эмхлэх, зориултын томоохон савыг бий болгох зүйтэй гэж үзсний үндсэн дээр өнгөрсөн жилээс эрчимтэй ажил хэрэг болгосон. Засаг солигдсон үеийн шуурнаар замхарч арилсан ажил инхүү үргэлжилж Медеeгээр манай барь хөтөлбөрийн хүрээнд хог хамгийн ихээр хоримтлагддаг ил задгаа асгардаг 17 цагт эхний ээлжинд эдгээр хогийн савыг байрлуулж эхэллээ. Харахад авар хэмжээ ихтэй өнгө үзэмж сайтай энэхүү хогийн савыг байрлуулснаар ил задгаа асгарах хог багасах. Нөгөө төгөр нийт аж ахуйн үйлчлэгийн газраас хог тээвэрлэх хийх хугацаанд хадгалагдахад боломжийн гэж үзэж байгаамаа. Нэг тус бүрийн үнийг наривчилж гаргаагүй ч нийтдээ 40 гаруй сая төгрөгийг энэхүү хогийн сав хийхэд зарцуулсан байна. За Дархан аймгийн засаг даргын 2020 он хүртэлх үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсны дагуу Медеeгээр манай байр гээд төсөл арга хэмжээ бол хэрэгжиж явж байгаа. За энэ төслийн хүрээнд бол хоггүй хотын төлөө хогийн савнд гэсэн урайнд бол 17 ширхэг энэхүү хогийн савыг бол Дархан сумын нийтийн зориулалтын орон сууцны хорооллууд дээр бол жиг тарааж тавьж байгаа. Бид бол энийг тавих цэгүүдээ сонгохдоо бол хамгийн ихээр хог бөөгнөрдөг овоордог цэгүүдийг бол судалгаа гаргаад нийт 34 ийм цэг байгаа. За энээсээ эхний ээлжинд бол 17-г нь бол өнөөдөр ингээд хийж байна. За энэхүү хогийн савны маань бол өртгөн нийтдээ 43 сая төгрөгөнд бол босч байгаа ийм хогийн сав байна. Мэдээж хог хадгалж байгаа сав учраас эдэлгээ чанар бат бөх байдал хамгийн түрүүнд яригдана. Жил хөрөхгүй насжилттай хэврэг зүйл хийвэл эргээд хөрөнгө мөнгнөөс эхлээд хөндөгдөх нь олон. Дархан хясад компани тухайд энэхүү хогийн савыг хийх тендерт оролцож эрхийг авснаар энэхүү эхний ээлжинд 17 хогийн савыг бүрэн хэмжээнд хийж байрлуулад байна. Зарим хүмүүс харахад зуны амбар мэт харагдах тоглог хогийн савны баталгаад хугацаа 3 жилээр гаргаж байгааг гүйцэтгэгч компани зүгээс мэдэгдсэн. Харин арчилгааг нийт аж ахуйн үйлчлэгийн газраас хариуцсан байна. Саятайхан болох талаас нь ийм аймагаас зарласан энэ 17 ширхэг хогийн сав ийм тендер байсан. Тэгээ энд ажиллаар яг энэ 17 ширхэг хогийн савыг ажлыг манай компани Дархан хясад компани аваад тэгээд ингээ өнөөдөр суйрлуулаа явж байна. Гадна талын бол насжилтын хувьд бол яг нэг гагнуур магнуур янз бүрийн эвдрэл гэмтрэл
нэг өөрснөөс юу яасан хандарсан барьсан тийм гарах юм бол манай компани бол хариуцна. Баталгаат хугацаа нь бол 3 жил. Яг хуу тэр хүлээж авч байгаа нийтийн ах бол өөрснөө энэ торд бодог одоо тий өнгө үзэмж талын хариуцаад тэгээд тэр талаас нь бол нийтийн ах хариуцах байна. Тус бүрийн үн хэдэн төгрөгөөр босч байгаа. Хичнээн хэдийн хугацаанд одоо нэгийг хийж дуусч байна. Тус бүрийн бол үнийн бол мэдгүй ямар ч байсан 45 сая төгрөгийн 17 ширхэг хогийн самны тендер ажиллахгүй. Тэгээд нэг контейнераас 40 тонны контейнераас дөрвийг гаргаж хийж байгаа. Өнгө үзэмт сайтай авар хэмжээ том энэхүү хогийн савыг хэдэн саяар нь төсөв гаргаж бий болгосон учраас одоо эргэд хогийн савд хийж хэвших хэрэгтэй. Шинэхэн байрлуулсан хогийн савыг үл анцааран хажууд нь хогоо тавих эргэд энүүдэрч ажиглагдж байсан ч аажимда дасах нь мэдээж. Шатаар гарч хог асахаас залхуурах хэрэггүй эргэн бүр хичээж гэмээр энэ хот маань хоггүй цэмцгэр болох нь дамжиггүй байсан. Дархан сумын өргөбөгийн 21-р хорооллын 4-5-5-ын Б 7-дугаар байрны гадна 28 автомашины зогсоол шинээр байгуулагдлаа. Иргэдээс гарсан саналын дагуу хийгдсэн уг ажлыг Дархан сумын орон нутгийн болон орон нутгийн хөгжлийн сангийн 12.9 сая төгрөгийн төсөв төртгөр тэрхийн гол хувьцаат компани гүйцэтгэн өнөөдөр хүлээлт өгсөн байна. За энэ зогсоолын нэг онцлог бол стандартын дагуу бол 28 машины зогсоол хийлээ. За өртгөх нь бол одоо хамгийн бага өртгөхтэйгээр бид нар бол орон нутгийн зөвхөн одоо материалын зарлаар нь босгож одоо энэ өнөөдрийн ажлыг хийж хүлээлгэж өгснөөр бол онцлог. За төсөвт одоо тендерт төсөв төртгөхдөө яг энэ ижил төрлийн ажлаас бол 3 дахин бага өртгөхөөр одоо хийсэн юм чухал ажил болж байгаа. Тэгээд за цаашдаа бол энэ байрны гадналын догчлолтын ажил дээр ярихад бол энэ газар маань өөрөө одоо далд гаражийн зориултаа дээрээ тоглоомын талбайн зориултаагаар олгогдсон учраас бид нар бас энэ газар дээр бүтээн байгуулалт ажил хийх юм боломжгүй нөхцөл бас үүсчихэд байгаа. Гэхдээ гисэн хэдэж одоо энэ газрыг эзэмшиж байгаа иргэд маань бол бас бидний энэ хүсэлтийг уламжилж авч хүлээж авч одоо бас нийгмийн өмнө хүлээс хариуцлага хүлээж бидэрт бас газрыг чөлөөлж өгч одоо энэ зогсоолыг байгуулж өгсөн дэх талархалтай байгаа. Ингээд одоо иргэдийг энэ байгуулсан зогсоолыг ариг гамтаа зөв зөвлөд одоо бас ашиглахыг хүсэж байна. Ягаад гэхээр энэ одоо зориултын бос газар машин тавихын хувьд бол маш их газар авсан. Тийм учраас зориултын бос газараа машин тавих энэ байдлаар дасан зогсоож хүүхдүүдийг одоо ногоон байгууламжинд зорчих, явган үнэг зорчих энэ боломжийг одоо хангаж өгөөсэй гэж одоо бас иргэдээсээ давхар хүсэж байна. Зөвхөн автомашины зогсоолоос гадна хорооллын дагуу зам руу холбогдсон 25 м замыг мөн засварласан байна. Бүтээн байгуулалтын дээрх ажлуудыг хийгдсэн иргэдэд ая тогтоо аюулгүй орчинд амьдрах нөхцөл боломжийг илүү нэмэгдүүлж байгаагаараа ач холбогдолтой гэж үзэж байна. Мэдээ үргэлжлэж байна. Дархуул аймгийн сэдвэрийн санаачлагаар нийгмийн хамгааллын салбарт үйл ажиллагаа явуулдаг төрийн байгууллагуудын нээлттэй хаалганы өдөр 2017 оны 5 дугаар сарын 10-наас эхлэн явуулж байгаа. За 2017 оны 5 дугаар сарын 13-ны өдөр Шарангол сумын тус өдөрлөг болж өндөрлсөн байна. За энэ өдрийн хүрээнд хөдөлмөр халамж үйлчлэгээний газар эрүүл мэндийн нийгмийн даатгалыг эхэлтээс жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих Дархуул аймгийн төв мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүд хамрагдаж иргэдэд газар дээр нь төрийн үйлчилгээг шуурхаа үзүүлж мэрэгжлийн сургуулиуд эсэл давхаас гадна иргэдэд бусад олон төрлийн үйлчилгээг газар дээр нь үзүүлсэн байна. Энэхүү арга хэмжээнд Дархуу өргөө Политехник коллеж маань бас 9-р ангийн төгсөгчдөөсөө болон насан туршидээс залуучуудаасаа бас эсэлтээ аваад одоо 3 дахь өдрийнхөө арга хэмжээндээр явж байна. Энэ 3 өдрийн арга хэмжээндэр бол 50 суралцагчдыг бас өөрсдийнхөө оюутанд бас бүртгэж яваад эсэлтээ аваад явж байна амжилттай. За 2017-оос 2018 онд хөдөлмөрийн эхлэлтийн үндсийн зөвлөлөөс хэрэгжүүлэх ажлын байрыг дэмжих хөтөлбөр, хөгжлийн бэрхшээл дээрний ажлын байрыг нэмэгдүүлэх хөтөлбөр, ахмад мэргэжлийн зөвлөх үйлчлэгэнд хамрагдах иргэдийнхаа төслийн үйл ажиллагаатай бид газар дээр нь танилцж байна. Төслийнхаа материалыг хүлээж авсан төслийнхаа үйл ажиллагаатай танилцаад тэгээд дараа нь сонгон салгуулах үйл ажиллагаа зохион байгуулна. За хоёрдугаарт нь өрхийн амжиргааны төвшин тодорхойлох судалгаанд хамрагдаж чадаагүй иргэдээс өргөдлийг хүлээж авч байна. Мөн хүүхдийн мөнгөний холбоотой асуудал, хүүхдийн мөнгөний олголттой холбоотой асуудлаа бид зөвлөгөө мэдээллийг өгч байна. За Шарангол суманд байгаа ажилгүй иргэдэд ажлын байрны зөвлөгөөг өгч байна. Ажилгүй иргэдэд бүртгэж байна. За ажилгүй иргэдэд ажил зуучлах чиглэлээр үйл ажиллагаануудыг бол бас хөдөлмөр хамт үйлсний газраас зохион байгуулж явж байна. Тэгээд өнөөдөр Шарангол сумын иргэд нийгмийн хамгааллын салбарын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа өдөрлөгийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцож хөдөлмөр эрхтлийн бодлого чиглэл нийгмийн халамжийн үйлчлэхний чиглэлээр одоо мэдээлэл сайн авч ажлын байраа нэмэгдүүлэх, өрхийн орлогоо нэмэгдүүлэх чиглэлд бид нартай хамтарч ажиллахыг бол та бүхнээс хүсэж уриалж байна. Ямар ч ажлын байр яах юм бэ? Ямар ч гэсэн вэ ажил төрөлтэй болъё гэж бодож инээ зарж ирлээ. Ямар ч гэсэн
хүн болгоно бүртэмжтэй залуучууд болгоно одоо сайхан ажил төрөлтэй сайхан амьдрахын төлөө тэмүүлэх байхаа гэж хүн болгоно гэж л бодож байна да. Нээлттэй өдрөлгийн хүрээнд очир тулга тунгалаг аялал төрийн бас байгууллагууд хамтран оролцсон байна. Энэхүү нээлттэй хаалганы өдрийн хүрээнд хөдөлмөр эрхлэлт нийгмийн халамжийн үйлчилгээ, эрүүл мэндийн нийгмийн даатгалын үйлчилгээ, даралт үзэх сахарын шинжилгээ авах, витаминжуулалтын үйлчилгээ, эрүүл мэндийн дотор зүрх судас, нүд чих хамар хоол, хүүхэд эмэгтэйчүүдийн үзлэг шинжилгээ хийхин зэрэгцээ ортопед протезын хэрэгслэр үйлчилсэн байна. Уулуурхай түшгэлсэн Шарангол сумынхан бүх нийтээр мод тарих өдөрт нэгдсэн байна. Байгаль дэлхий тэр дунд ой модыг хамгийн ихээр сүйтгэдэг салбар нь уулуурхай байдаг. За Шарангол сумын тухайд наривчлан гаргаагүй ч ой модыг баггүй сүйтгэж олборлолт явуулдаг. Тэр ч утгаараа залуус мод тарих өдөрт нэгдсэн байна. Алтан нүрс зэрэг түгээмэл тархастай байгалийн баялагтай Шарангол сумын тухайд ой мод ихтэй ч олборлолтын улмаас ой модыг баггүй сүйтгэсэн. Гисэн сүйтгээд өнгөрөх бус нөхөн сэргээх мод тарж ургуулах нь иргэн бүрийн үүрэг. Тиймдээ ч Монгол улсын ерөнхийлөгчийн зарлигаар 5-10 дугаар сард бүх нийтээр мод тарьдаг уламжлалын дагуу Шаранголчууд энэхүү аянд нэгдсэн байна. Энэ дагуу Шарангол сумын иргэд аж ахуйн нэгж байгууллагууд өөрсдийн хариуцлага газартаа мод тарж сумынхан өнгө үзэмж ногоон байгууламжинд анхаарлаа хандуулсан байна. Өнгөрсөн 2016 онд тус суманд барьж байгуулсан хайрын төгөд Шарангол сумын нийгмийн ард Монголын залуучуудын холбоо 2 дугаар сургуулийн 1991 оны төгсөгчид хамтран 3 төрлийн 300 орчим модыг тарьсан байна. Бүх нийтийн мод тарих өдөрт Шарангол сумын ард иргэд өөрсдийн хариуцж авсан талбайда мод тарьж байна. Гэт 3 төрлийн мод тарьж байна. 100 төрлийн хваас, нарийн бургас, их зэрэг жимсний моднууд ингээд 3 төрлийн модыг нэгүр ингээд тарилаа. Мөн 1991 оны төгсөлтийн маань бас өөрсдийнхөө гар бие хүч орж энэ талбайд бас мод тарьсан өнөөдөр иймэрхүү ажил хийгээл байж байна да. Модыг тарих амархан боловч түүнийг ургуулах нь хамгийн чухал асуудал. Нийгмийн хариуцлагынхаа хүрээнд иргэд аж ахуйн нэгж байгууллагууд тарьсан модоо арчлах, ургуулах нь байгалийн тэнцвэртэй байдлыг үргэлж хадгалах нь чухал юм. За модыг зөвхөн тарьж суулгах бус арчлах нь чухал гэдгийг шаранголчууд уриалж тарьсан бүх мод ургуулахыг уриаллаа. Эрхэм үзэгчдээ одоо та бүхэнд аймгийн ус цагуур орчны шилгийн наадмаас бидэнд дөрвөлсөн цагаагаар мэдээллийг хүргэе.
хөтөлбөрийн өнөөдрийн дугаарт хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Маргааш энэ цагт харин уулзтлаа. Баяртай үзэгчтэй.